За тэгэл одоо математи аль төв дээр хийж байгаа юм бэ? Зүгээр ингээд би эдрэг чинь аа одоо хийж байгаа юм. Ингээд би одоо энэ рүү орж байгаа. Аа. Яг юм. Дуу муу гарах юм уу? Та ингээд тий. За. Өнөөдөр ингээд орно шүү дээ. Тий, өнөөдөр энийг. Тэгээ та хоёр төв дээр энийг яаж? Тий, хоёр төв дээр орчих. Эхлээд талбай. Одоо талбай орчих. Тий. Хүний хэмжээ тооцоолоход байгаа дараагийн цаг дээр нь та. Энд чинь нөгөө урлаба талбай юм жийх. Юу шүү дээ. Нөгөө тооны стандарт өрс хүүхдүүд нөгөө өмнөх юм гэх тий. Тий. Стандарт өрсөөр бичих. Стандарт өрс. Юу гэх юм бэ? Эхлээд бичих. Нэмэг хасах юм байна ах тий. Тий. За тэгээд энэ гэрлийн жил мөлийг хөөхдөд мэдхэв үү? Мэдхгүй шүү дээ. Тийм үү? Утгаан дээр зурж байгаа. Яг чинь уухгүй тий. Гэрлийн жил чи надад тэгээд писк мисктэй. Хурдын дараа бичгээд байх тийм. Тэгээд яг хурдын дээр бичгээд байх тийм. Тий. Гэрлийн та тэр нөгөө нэг өмнө ангид үзчихсэн тэр нэг зүйлийг шилжүүлэх хэрэггүй тий. Цаг авахын юм аа нөгөө грамик юу метрэс метрэс гэж бид тий одоо 9 дугаар ангид хэрэггүй шүүд энэ рүүгээ орох тийм баг нано метр тий нано метр миллиметр метр километр яг мегаметр нанометр микрометр гурав тий л мэдэхгүй байгаа тий тий энэ миллиметр метр сантиметр байхгүй нөө Нэг нэг таны стандарт төс гэж бидний чинь одоо таны стандарт төстэйгээр харуулдаг шүү дээ. Бидний одоо 12-10 зэрэг гэсэн. Харин одоо нанометр дээр шилжүүлж байгаа шин дээр нөгөө стандарт төс болж байгаа шүү дээ. 12 хэсэг тий. Тэр лого яаж авч дээ. Энийг яг идеалт нь өгсөн байхгүй. Одоо өнөөдөр орохоор шалгах байхгүй. Тэгэхээр ч одоо энэнийг дахин төлөх юм дээр таны стандарт төсийг сануулгах хэрэгтэй мэй тий. Одоо ийм тоо стандарт төсөлдөө яаж үлээ. Аа. Тэг яах вэ те? Одоо хаашаа хаашаа шилжүүлээ, сасан хаашаа явлаа, те? Баг нэг зүгээр шилжүүлэхээр яах юм, нэг зүгээр шилжүүлэх гэж яах юм, те? Ань тий, тийм. Тэгэхээр тэрийг сануулах систем юм, те? Тий, сануулах. Тий, сануулах. Сануулаад. Тэгээд стандарт төрснөх сануулаад тэр чинь одоо энэ стандарт төр тоник тоо стандарт төрс бичих маань энэний одоо нөгөө тэгэхээр хамгийн тулгуурлах юм болох уу, мэдлэг болох уу, те? Энийг бол хараад ойлгож чиж тий. Аа энэ нэм юм юм тийзээ. Тэгэл аа тэрэ пропорц мэддэг хүүхэд бол пропорцоо бодох тий. Тий энийг нэг тий пропорц нь ята 6 дугаар ингэж байна одоо тий. Тий учраас ерөөсөөр пропорцтай пропорц гэдэг юм шин ерөөсөө явж явж нөгөө яг амьдрал дээр одоо тэрнэ тэлийгэр тийм хуяар өсгөлөө тийм ушраас одоо би тэгж ирэх ашиг маань хөндөгдөж байгаа нэтриг дий бүгд л одоо тэрийг яг амьдрал дээр ухаарлах учиртай л та гэж бодож байна одоо тийм харин тий тээ одоо жишээлбэл ингэж байгаа бохоо махны үн ингээд унцхад байхад одоо миний хотлон авах шалтгаан одоо тийм байна гэдэг нэг ингээд нэг бизнес юм л одоо яг амьдрал дээр оруулах тэгэхээр одоо өхөр одоо надын жил нэг эдсний өхөр одоо тэд одоо хасраг тийм байлаа. Өнөөдөр хэдэг болсон бай. Амжиргааны үртэг тэд болсон бай гэдгийг ингээд нэг холбоо. Ахис амжилт гарч уу эсвэл. Тийм одоо ингэж ябвал их хөөхдөө чи нэг бодтой хэсэл болох учиртай гэж би ойлгож байгаа юм. Тийм манай математикийн багш нас энэ төрлийн дээр бол гай мөдөө ер нь бол тэгээ нэг амьдралтай юм заах хэрэгтэй амьдрал ойртуулах хааж болох хараа хүндийн заа хэмжигдүү заа тэр хүндийн хэмжигдүү шийдэж байгаа юм шиг зяа ерөөхдөө ингэдэг хүндийн гэж хэлсэн юм байна аа
шууд заасан. Яг эдгэрч бол